Ногоон дарих бурханд залбирх үе. Тус эрдэм. Ногоон дарих бурхан нь эхэн сэтгэлээр хэн бүхэнд туслаж, хүссэн хэрэг бүхнийг бүтээх ам тангарахтай гэдэг. Дарих бурхан судрын үнссэн хэн бүхний альва ажил үйлс бүгдийг бүтээж, сайхан бүхнийг дэлгэрүүлэн барцад саадыг арилгана. Гэтлэгч ногоон дарих бурханд залбирмуй. Ум. Ариун бодлын дээд оронд ногоон дам үсгээс мэндэлж, авид бурхнаар оройгоо чимсэн 3 цагийн бурхад бүхний үйлсэн эх нөхөд сэлтэн хамт залран сойрох. Тэнгэр хийгээд асуурын титмээр хоёр өлмийн лин хаанд нь мөргөе. Гудамшиг бүхнийг амарлуулан зохиогч гэтлэгч дарих танд мөргөе. Аюул бүхнээс түргэн гэтлэгч агшин зуурын гэлбан мэлмит арьяа балан нэгураас гарсан ариун лин хан тоорцгоос мэндэлсэн эхэд ор мөргөмүй. Намрын тэргэл саран мандлыг мянга давхарлсан шиг царайлаг. Наргил оддын түмэн чуулганыг нэгэнд цогцлоосон шиг жавхаалаг. Эхэд ор мөргөмүй. Алтан биндрийн өнгөт цэцгээр ариун мутрын толиог чимсэн. Алдарч цуцах хүн арга бэлгээр амгалан хутгийн даяанд оршисон эхэд ор мөргөмүй. Цаглашгүй үйлсийн ундраа болсон богд бүхний оройн чимэг, чанагу хэрдмийн ундраа болсон бодсод бүхний гэгэн шүтэн эхэд ор мөргөмүй. Дүд дараа хум тарнин дуун эгшгээр орчлонг дүүргэж долоон зүйлийн ертөнцид айныг дороо хураан эрхшээх чадалд эхэд ор мөргөмүй. Гал тэнгэр салхин тэнгэр эсэр хурмст бүгдээр шүтдэг ад чөтгөр альбан ороолон ягчс гандэрс хотлоор сөгддөг эхэд ор мөргөмүй. Дад хийгээд пад тарнаар дайсан бүхний хүрдийг эвдэгч барууна хумж зүүнэ жийсэр бадралт галын очийг харвагч эхэд ор мөргөмүй. Баатрын бэлэгт дүрээ тарнаар балагт шулмыг хяр зохигч бадмын царайд нь хилэн тодорсноор балмад дайсныг үтэр тонилгогч эхэд ор мөргөмүй. Гурван эрднийг зүрхэнд бэлэгдэж уран хуруугаар дохин заасан хүрдэн чимэгт лагшин найргийн гэрлэн тороор орчлонг бүрхсэн эхэд ор мөргөмүй. Инээд баярын цог жавхаанд нь эрдэн туяа цаглгаан гэлэлтсэн халиган залгах дүд дараа дунд нь хартан номхорч ертөнц уярсан эхэд ор мөргөмүй. Орон дэлхийн сахиус бүгдээр зарлиг дагуу нь хуранжуулдаг. Зүрхэн хумын цацрал бүрээр зүдүү ядууг авран тэтгдэг эхэд ор мөргөмүй. Гэлбэр сараар үсээ чимж гэлбэл хэрэгсээр бие гойсон. Гэгэн амита үснэр дотор нь гэрлээ түгэн мөнхөд оршсон эхэд ор мөргөмүй. Баларгалвын туймэр мэт бадрах галын төвд заларч барууна жийж зүүнэ хумин баяжсан бүжигтэй чулмыг дарагч эхэд ор мөргөмүй. Дэлхий дайдыг хөлөөр товчиж газрын зүрхийг гараар чичиж догшин халиа хум үсгээр долоон орныг товрго болгогч эхэд ор мөргөмүй. Аянда ундрах буян жаргалаар амгалан хутгийг ашид эдлэгч ариун ум суухаа таринаар алдас нүглийг маш дарилгагч эхэд ор мөргөмүй. 10 үсгийн гэрэлт хөр дээр ата хортон бүхнийг ялагч аривс бэлгийн хум үсгээр азар бузар бүхнийг шатаагч эхэд ор мөргөмүй. Хөлийн толион газар хөрмөгц хумын долгион хотлод дүгж оргил сүмбэрч донслон хөдөлж орон ертөнцид долгиосон чичирдэг эхэд ор мөргөмүй. Аршаан далайн тунмал дүрт алимн сарыг гартаа барьж дараа дараа пад таринаар дарагдашгүй хорыг даран зохиогч эх дор мөрөг өмүй. Хан тэнгэр эзэн лус хамаг бүгдээр шүтэн залбирдаг харш тэмцэл муу ёроос хуйхт таринаар сахин хамгаалдаг эх дор мөрөг өмүй. Намаа тунгалаг мэлми юунда наран саран гэрлийг асааж хараа хараа дуд дарэ таринаар хатуу бэрх өвчнийг ангаагч эх дор мөрөг өмүй. Хас гурван үсгийг зохиож ханшгүй жаргалын үүдийг нээсэн хар хорын хүчийг мөхөөж дүрээ тарнын шидийг эрхшээсэн эх дор мөрөг өмүй. Охин тэнгэртийн хүс үсгэлж оюун сэтгэлээ тушаан залбирвал өглөө орой хэдийдэж болов өлзий буйныг харамгүй сойрхон. Хилэнц бүгдийг маш дарвсгаад зовлон зүдүүрийг ямагт төгсгөн. Долоон жива бурхад заларч гэгэн авшгийг хүртээх болно. Үүнээс ч илүү эрдмийг олж үлэмж бэлгийн чанд додно. Ад дон өвчин хижиг аюул осол зовлон гунигаас өөрөө бүрэн ангижраа зогсохгүй өрөөл бусдыг гэтэл гэж чадна. 2 3 7 уншихад үр хүсэгч нь үртэй болж баялаг хүсэгч нь баялагтай болж сансан бүхэн саадгүй биелэн. Биеийн гэмийг төвчснээр лагшин найрыг төгөлдөр. Хэлний гэмийг төвчснээр галбингийн эг шиг ярвхан. Сэтгэлийн гэмийг төвчснээр бэлгийн мэлмий тунгалаг. Сог жавхлант дарихийн өлзий худаг бадартугай. Ундарэ дүдэрэ дүүрээ суухаа.